За сайн байцгаана уу? Хобби ноочмын байгалийн та бүхэндээ 2022 оны 8 сарын 16-ны өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр Гэлбэ Йоханнес Пьер Томаад нь шар өхрийн нүдэн лойлныхаа үрийг авч байна. За шар өхрийн нүдэн лойл маань яг ингэж өхрийн нүчиг юм чичгэн. Ийм оронч юм, ийм олбар шар ийм чичгэн лойлнууд байгаа. Буталж ургана. Танилт маналт ерөөсөө хийгээгүй. Ингээ сайхан сагсаагаад ингээд ургаж байгаа энэ. За нэг ийм шнээсээ болохоор нэг ийм бутнаас одоо нэг ийм ишнээс нэш нь бол ингээл бүр ерөөсө салаалаа л нөгөө сугных нь навчнууд нь ургаал тэгээд барагч нэг ганц ширхэг ийм ишнээс л хэд ч нь бараг 2-300 ширхэг лайл авах юм байна. Тэгээд нэг багцнаас нь гэхэл ингээл салаалаад 2-оороо ургана. Тэг би энийг бордо мордо хийгээгүй энэ зэрлэг лойл болохоор халгаа малгааны дор нь ерөөсөө хайчилж басад лойл шиг хийгээгүй зүгээр халгааны хандаар бол өсөлсөн халгааны бордоогоор өсөлсөн тэгэл ургуулсан тийм сайхан ургасан хүүхдүүд төвчдөх их дуртай энэ С витаминер баялаг тэгээ чацарган шиг жоох нэг тиймэрхүү нэг тийм чихэртэй биш тийм амттай. Тэгээ ийм гоё л айл байна. Маш сайхан ургаж байгаа. За ингээд энэ лойлныхаа үрийг аваад эко био ийм сайхан үр болохоор би та бүхэндээ энэ лойлныхаа үрийг аваад явуулж байна. Энэ эко био үр нь болохоор 3 номер нь болохоор 3299 цент нэврэ байгаа. Дотроо болохоор нөгөө том лойлнууд болохоор дандаа 10 ширхэг байдгийг энэ болохоор хөөх 20 ширхэг үр байсан. 20 ширхэг үр байсан. Тэгээ тарьсан. За энийг би тасалгаанд тарьсан, хайрцагт тарьсан, хүлэмжинд тарьсан. Тэгээ бутлаад ингээ сайхан ургана. Тарих газар авахгүй болохоор талбай авахгүй нэг бид тэр турш тарьж байгаа болохоор ингээд өхрийн нүднийхээ араар тарьцгаая. Энэ хэсгийг хураасан байна. Энэ тэгээд ингээ өхрийн нүдний араар ингээд сагсаалгаад ингээ салбаалгаад сайхан ургалцсан. Тэгээд өхрийн нүд минь энэ хараа одоо энэ намар нэг нас хүрэж шүү дээ. Нүд нь намар тайра шигтгсэн. Өхрийн нүд минь бүр ингээд 1.50 см бараг 2 м ургах нь холгүй ингээ сайхан ургаж чинь. Нэг нас хүрээгүй. Өхрийн нүд. Өхрийн нүдэндээ бас тэжээл өх сайн өгсөн юм шиг байна. Өхрийн нүд нь лайлна. За тэгээд та бүхэн минь надаас очиж байгаа энэ эко био өрнүүдээ өрийн аваад өөрсдөө энэ эрүүл хүнснийхээ эрүүл ногооныхаа энэ эко өрнүүдийнхээ өрийн өөрсдөө аваарэ. Бүх тарьсан, явуулсан эко өрөөрөө ургуулсан ногоонуудынхаа өрийг аваад нөтгшүүлээрэй гэдэг та бүхэнд зархие. За би энийг одоо хайрцагт бас тарьсан байгаа. Тэгээ ингээд гадаа энэ хайрцагтай ингээд тарьсан. Энийг болохоор шаштай цог хийчихсэн. Шаштай цог хийцэн болохоор нэг шашаа дагаад дэше ургачихжээ хөөхө. Тэр бүрийн үрцэн явж штий. За за. Ингээд та бүхэн нэг сайхан тарьж ургуулаарай. Өнөр болохоор бас вэлд ийм жижигхан улаан лойл байгаа. Энийг би дараа бичлэх хийж оруулалтаа өхөнд. За хайрцагт хийсэн энэ шаштайгаа цөг ингээс сайхан ургаж байна. Энэ дотор талынхын
та бүхэнд харуулъя. Ингээс сайхан ургаж байгаа. За хөлмжөнтэй та бүхэнд харуулъя. Энийг яаж ургаж байгаа гин? За энэ хөлмжөнд нэг иймэрхүү би энэ дор нь хаалгаа малгай хийгээгүй. Хаалгаан бордоогоор нэг хоёр удаа борцсон. Тэнд нэг юм төмөр хатгаж өгсөн. Хөлмжинд их ариус олгосон энийг. Бүр тарих газар байхгүй байж байгаа л тэгэл. Бараг 7 сар шахах хөлмжинд солгосон юм урагч нь. За үл наралтаг нэг юм өрөө байгаа юм. За энд ингээд би 3 шишиг усны саамт хийж тарьсан. Энэ нар үндсэн нар үзэд бас сайн ургаагүй. Үндсэн нар үзэд тгсэн ирнэ бүр хараа битөө чинсэн. Лайл өгсөн. Битөө лайл өгсөн. Хүүхдүүд төгцсөн. Хүүхдүүд их туртаа төгчин. Бүр ийм шар байхтан төгөөд итчихэж байгаа юм чинь оранж. Улбар шар ийм оранж болохгүйгээр төгөлдөцөн. За тэгээ та бүхэн энийг жоохон томхон савнд 10 литрийн савнд нэг хийгээд 8-10 литрийн савнд нэг хийгээд тасалгаантай тариарэ. Ингээ та бүхний минь ургах зарим байх болтугай. Би өөрөө их өрнөдөө нутгшуулаад тэгээд та нарыг өгсөн нэрийг харж агаад би энд нэр өгөөд Монгол нэр өгөөд Тэйко Гэлбэ Йоханнес Биер Таматн шар өхрийн нүдэн лойлныхаа үрийг явуулъя. За ингэ та бүхэндээ ургацгийг талаад намжилт.